Тэгээд тэрийг нэг оошид юм болоо. Тийм л юм шиг. Чи одоо ямар ядаргаатай юм бэ? Өөр яах. Чи эцэст нь чи алах басараа байгаа маа. Цэцэг гоё юм. Яриад уу? Аа? Аймаар дүүрэн дүүрэн хэцүү. Нэг аяга цай аяга сураагүй. Үу. За наадах ч та халдсан сэрээ. Сэрээ байгаа л гэдэг. Манай энэ чинь орон орон хэлсэн юм шиг шүү дээ. Наа чи зөндөө албан сэрээ байгаа гэж одоо загнаад байна. Тэр ёолын юм шиг. Жишээ нь хоёроо нэг болохоор реклам зураг аваад эмээ юм шүү. За ганцны зураг Тэр бэлгээ тэр хаана яваа гэсэн. Бөөнд нь аваад тэгээд нөгөө цагийг гаргаад хийсэн цагаас ирэхээр яг ингээд цагаа бариад ингээд та гурав Тэгээ намайг очдог юмаа зохицуулаад байж. Яг уу яг уу очиж чад болохгүй цай тэгээд идчихэж шүү дээ. Оо за тэгвэл яах вэ? Одноо моднодоо өгөөд та хоёр үүсээ цагаа ууж л. Би арай болоогүй нэг цагийн дараа л явж чи. Та одоо биш штэ явах. Чи ямар ч гэсэн ажлаа болоод байж. За. За тэгье тэгье тэгье. За. Хоёулаа цуг явна. Одоо яв. Тий. За. Олддоггүй нэг барьж авсан тий. Барьчлаа явахаас өөр аргагүй. Хаана идэв Тэгээ худлааш худлааш худлааш. Ээ яас хош юм би. Шинэ сайхан. Машин дэстэй. Би машингүй явж байгаа юм дээр. Машин дээр явчихлаа. Би бүр нэрээсээ автобус юугаар явах гүмэн дургүй шүү. Ялаа явна явна. Машинаа зарцсан юм. Явна явна. Ёстой л дэлхийн хүмүүрцэн юм шиг болт юм байл шин. Тий. Ээ биш машинтай явж байгаа тий. Автобус нь уур хүрэл. Яг хулан шиг. Та юу амар харин юм. Яг хулан шиг ч шиг ёо. Энэ ундаа мундаанаас суу. За. Энэ яаж авах юм бэ? Та нар одоо босоо жоохон бүжиглээ дуултаа та. Баясаад гэж юм хийж яваа. Хаач юм дэ? Цааш уу? Тийм. Үгүй та нар биш. Түвшнийг аваад бичлэг хийсэн. Наран мол гэж аа энэ хүүхдийн зүг юм Тийм, уу? дөнгөж энэ хажууд шүү. Манай. Оо. Ингээд ганц таны зургийг эхлээд авах. Аа за. Та нар яг шоолоод байгаа юм уу? Үгүй ээ. Үгүй. Яагаад юу? Алгуулнаа. Одоо ихтэй авахгүй болсон. За нааш. Нааш. Өдөө мэдэн чихэл ах чихэл. Яа нотлон. Орж ирсэн цагаас хойш ярьж. За, Зүгээр гоё. Кино үзэж байгаа шиг. Чи наашаа суугаа, жоохон наашаа суугаа. А наа хөөгөөд шүү дээ. Камер дүүрүүлэн мөрлө цааш голд сурч. Нэг наашаа нэг хальт. Хүн За яагаад за тийшээ харцгаарай. Зураг авах дургуул. За. Аа. Нэг жаалын урд нэг баруун талд зэрэг шүү. Тэрний түвшин юм байна. Тийм. Наран мал орсон гэдэг бас. Ингээл тойроод ороод ирсэн чинь. Наран мал орсон бол энэ талаас ирэх юм биш үү? Ингэж те. Тэгээ би минийхээ дүүргэлтийг дууссан биз дээ. Харин тийм. Орж ирэх дүүргэх гээл яг сая би яриад Дүүргэлчээч тий хүн Цаг гаргаад гэж юу юм. Оо, амжсан. За. За. Яана би одоо дааш болоо яана. Худлаа баярлж баярлаж. Яана ээж уухаас арга байхгүй. За. За за. Сүүн хааяа. Ингээд ингээд байсан. Надад чи 5 сар чи. За сууцгаа. Энэ 0 орчим. Шкаф баг шүү дээ. Гоё. Шкаф. Йоо. Шууд сүү яхаад уу. Яг тэгж байгаа тий. Ээж нь болохоор охин нь овоо хөөрхөн яриад байгаа юм юу? Аа. Хоёр солиортой юм уу? Ээж нь болохоор охин нь яриад. Би юу? Юу яачих юм? А уусраа. Яваад юу юу? Аваа гэдсэн гэдсэн. Таньц. Таньц. Танилцаа. Тэ бирч. Өөрөө манай ихтэй танилцсан юм уу? Чи өөрөө таньц. Чи өөрөө танилцсан. Явуулсан газар танилцсан гэж байгаа. Тийм үстэй. Юу яах вэ? За Тунка хөөрхөн дүүгээ нэг аваад. Тунка намайг нэг аваад. Одоо дээсээс намайг нэг аваад. Би жоохон жоохон дээш. Ани вино хадаж өгсөн болчихлоо. Вино халааж өг гэж манай ах. Би хоёрыг хүүхдээ болчихж байгаа юм. Биш үү? Биш үү? Өө яа. Би хоёрыг барийг ээ. Гол дүр би. Яриа өгөөрэй. Суугаарай ингэж намайг Хийшээ суулта. Багш ороо суулта. За. Суу. Хог яах нэр. Ма. Ма. Чи яасаа ажилтан гэсэн юм уу? Нөгөө хий их чингийн дүү яасан мөн чи очсон юм уу? Юу ажиллаж байгаа. Йоо тийм байлгүй тий. Ани тоо би. Хүлээгээ цухгүй л гүмээ. Оо за. Түгжрэл байна наашаа. Маа сэрэ. Наа чи тав байгаа сте. Болж байгаа тийш. За. Хоёр нэг нь. Аа би санал аваад үз. Дээдээ санал. Ээж наа чи суух хэрэгтэй байхгүй юу? Би наашаа. Надад доошлох биш үү? Наа саналаа жоохон байх шүү. Хамгийн багаар би чөө. Хамгийн багаар бол. Тийш ороо суух. За одоо ингээ үг хэлнэ юу вэ? шүү. Хаанаас эхлэх вэ? Надаас эхэлдэг юм байна. Аа за. Юу вэ? Гэж. Энийг яаж задлах вэ? Илүү Наад газрын тэгэхгүй юу? Бодлоо. За манайхаа ингээд аяраа Энэ халаад дээр ахтай. За би юу За юу? Юу? Яг авах урт нь хоёул авах би. Хоёр долоо Одоо тэртэйг нэгдээс эхэлнэ. Одоо өөрөөр яваад. Ой, ийм хой бүлэг. Тийм шүү дээ. За одоо Аг яахгүй өөртөө. За. Би буудаж чадахгүй. Баярлалаа хандаа. Яа тийм. Үгүй. Өөрөө бодолцдоггүй одоо. За за буцаа над дээр онцлоо. За. Юу л асуух хамаагүй. Шууд аа тооцоохгүй хань шууд. Юу шүү. На на За тэр алцаад авна шүү. Ана Ана ороос Ма. Энийг цаашаа Аюу өсчих ма. Аюу өсчих. За нааш нэг харч одоо доош орчих. Нэг харч. Цаашаа яг А за. Одоо хүн байхгүй юм чинь. Аа явсан юм аа. За дөө бүгдээ шууд цэцгээд Ариг ямар юм та нар. Ариг цоглоо доо гэж тагна. Яг хийх бол. Аюу. За. Отхоо. Өөх гэсэн юм. Аагийн асуулт аавынхыг Барьцсан байж штэ. Яагаад чи. Тийшээ хоёр. Шараа. Миний шараа. Миний шараа. Надад бартаж магадгүй хоёр юм. Миний шараа. Ирж очиж байсан. За. Абу. За яг хоёр. Одоо болт бүр татдаг юм штэ. Биш би юм шиг байж. За хүрээд ирсэн хүмүүстээ бүгдэнд нь баярлалаа. Одоо бүр цаашаа ингэж бүр сайн ажиллаа. За амжилт. За Тулундаа ажлын өндөр амжилт хүсье. Баярлалаа. За төлөө. Сайн сайхан хүн болтугай. Яг нэ. Сайн байна. Урагшаа төлөө. Яг ингэ барь. За Тулундаа ажлын амжилт. Баярлалаа. Сайн байгаарай. Мундаг байсан тий нэг хоног гарч байгаа. Айгуу тийм эрч хүчтэй байсан. За баярлалаа. За ана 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 Жижигхэн. Мэ. Одоо загинцээ жижиг. Аваад ирсэн чинь мэ гэж аяг бариад гүгэлсэн шээ. Энэ намайг загинсан гэж тачи шууд хоо. Нэг кадр голсон. Ээж дээр хэлэндээ агцэргүй ч. За. Сонсож юу юм бэ? За багш чинь би Одоо манай багш. За ингээд манай шавь Хулан маань надад одоо ингээд хамтарч ажиллаад 2 жил болсон. Тэгээд 2 жил хугацаанд бас нэлээд их сурч мэдсэн. Тэгээд одоо ингээд сурч идсэн зүйлүүдээ одоо ингээд гаргах гээд бие даагаа өөрийнхөө чадлаар ингээд өөрийнхөө итгэх санаачилгаараа ингээд ийм гоё юм салаанд ирээд ингээд ажиллаж байгаад маш их баярлалаа. Тэгээд цаашдаа сайн ажиллаарай. Маш сайн ажиллаарай. Одоо тэгээд тэмцээн уралдаандаа маш сайн ороорой. Зэрэгээ ахиулаарай. Тэгээд. Явандаа бол тэгээд зэрэгээ дээшлүүлээд Монгол улсын мастер хумс засалч гэж мэргэжил байдаг. Тэгээд тэр зэргийн хүрэх болтугай гэж шавьдаа баярлалаа гэж хэлье. За ингээд манай хулан ингээд хүлээж авсан салааны эзэн хэн билээ? Тэр жаргалдаа бас баярлалаа. Тэгээд манай шавь дэмжээрэй, дэмжиж сайн ажиллаарай. Тэгээд хэдүүлээ ингээд хулангаа дэмжиж цаашдаа цуг хамтарч ажиллацгаая. Тэгээд болон аягүй эрч хүчтэй юм билээ. Над дээр анх ирээл уулзсан тий. Би хэлж байсан юм. Би яг чам шиг ингэж эхэлж яасан юм аа тий. Ингээд ерөөсөө шантарч болохгүй. Тэгээ дээр нь ажиллах эрч хүч нь аягүй их байсан байхгүй. Тэгээ их чи ярьж байгаа нь аягүй их таалагдсан. Тэгээд би нэг 7 хоногийн чөлөө юу өгсөн тэр хооронд тий хугацаа өгсөн. Тэгээд энэ харж байхад ер нь аягүй мундаг ажиллаж байгаа байхгүй. Гэхдээ жаахан бас ажил цаг хоёрыг бас хугацаатай байх хэрэгтэй байхгүй юу? Тийм. Амар цагаа өөрийнхөө тэгэж аймар орой болтол бас ажиллахаар өөрийнхөө биеийг бодох хэрэгтэй. Тэгээ эхнээсээ цагаа сайн зохицуулах хэрэгтэй. Тэгээ мундаг байлаа, аягүй мундаг байлаа. Аа баярлалаа. Амжилт. За баярлалаа. Юу яах вэ? Бас найз залууд нь баярлалаа гэж хэлмээр байна. Найз залууд аягүй их тусалж дэмждэг юм байлээ шүү. Тэ. Тийм ээ. Энэ аягүй мундаг болсон. Энэ мөдөг чи баярлалаа шүү дээ. Яг би хамраагч. Би шүү дээ. Тэгээ үйлчлүүлэгчд нь Угаасаа тийм баярлалаа. тий аягүй хөөрхөн ингээд энийгээ дэмжиж тэгж явна гэдэг чинь бас нэг нь юм хийх гэж тэгээд байгаа гэхдээ аягүй хурдан ирээч энэ тэрээ ингээд гээд бас хэцүү шээ. Тэгээд чи яг хажуу ярилцсан. Аягүй дэмжиж хулангаа. Тэр мэдэхгүй л нэг. Аа мэдгүй юу. Одоо мэдэж байгаа. Нээлтийн давхар surprise. Оо тийм үү. Ана угаасаа мэддэг өстө би мэдэж байгаа байхгүй. Билгүүнээ юу? Хэзээ хэзээ аягүй дотно юм шиг явж ирсэн шүү дээ. Тэгэхээр нөгөө энэ хоёр шиг удаан үерхсэн юм даа гэж. Хүргэнээ ч мэдлээ, дүүгээ минь хадаж. Дүүг гэж. Аа наачаа. Хотлоо би удаан ярьж чадахгүй нэ гэж Яаж байгаа юм? Би үс чинь байхгүй. Мэлтгээс тийм гайгүй өсч юм уу? Гайгүй сайн юм аа. Ирсэн байгаа юм шүү. Энэ юм шүү дээ. Мундаг хүмүүс зорж эртэл нь эргээд эртэл нь үйлчлэх хэрэгтэй. Тий. Тий. За тийм миний охин сайн дэмжиж тусалж байгаарай. Яаж нь халтаад юм шиг. За тэгээд одоо өнөөдөр гоё байна. Аав ээж найз нартайгаа заяа. Байна уу? Хоёр хүүхдээ. Цагаан амраа байна. За баярлалаа. Чамайг орос гэж болж байгаа. Шавийн шавь нар нэг шавь нь явчлаа. За. Манай шавь сайн хэлсэн. Нүг юу яаж нэг хэцүү толгойноо гаргаад иртээ. Аа. Нэшээ чи. За, энийгэрээ. Ана. Та наашаа харахгүй юм. Ана. Ямар муухай. Намайг бүгдээр нэг чи өөрсдөө Яг муухай юм би. За. За, нааш. За, хараарай. Нүднэ. Нүднэ. За, энийгэрээ. Муухай юм байна. Хэлэхгүй намайг бүгднээр нь ингэж сонссон. Байна. Гэрлийн нэг болоод байна. Чи хаана явж байна? Хүний Авч зүг. Үсчингийн холкоо онгойлгоо аймар. Яг чи би.